Өнөөдрийн бичлэгээр бид нэр одоо онлайнаар Minecraft дээр одоо хүмүүстэй хамт тоглох байгаа. За би бол сайн нэг би бол онлайн Cascadia-гаар одоо онлайнаар тоглодог. За би сайн нэг үг сонгочлоо л доо. За хаанын айд. За За та нараа шууд орж ирээд энэ чи яа тийм бэ гэж бодож байгаа. Би тэгээ тайлбарлаад өгье та нарт. За энэ нь бол хөссөн одоо тоглоом дээр одоо хамт одоо тоглодог юм аппликейшн байгаа. За тэ унших чинь. Унших чинь. Let's go. За орсон. Орсон шүү. За нэг иймэрхүү юм байна л да. Энд дотор байна. Газрын зураг. За нэг явч. За би чаллээ. Бичийн цаам. За чад энэ аваар нэг хүмүүс байгаль юм шиг байна. Энэхтэй нэг map авцсан л хүн юм байна л да. Сервер эхлүүлэхдээ ингээд map аваад эхлүүлсэн юм шиг байна. За ингээд ч зүү. А тийм хүн байна уу мэн уу байна. Хүнтэй газарлуулал явж ивэл өөр юу ч юмгүй шүү дээ. А чин энэ утсан чинь тэр монстер сургалыг удаа тэлчихээ. За сэш бол. За найзуудаа. Сургалын найзуудаа. Ээ ямар хөөрхөн найзууд ээ. Ой чи багш юм уу? А чи багш юм. Хоолд би багш болно. Я уучлаарай гэж. Би зүгээр л судалтаас болоо зөө. Багш зэгнүүлэхгүйгээ ядаж. Ай юу. Оо, баг Minecraft дээр нэг хүн толчж байгаа юм шүү. Minecraft. За. За. Би хичээлд орлоо. А энэ хэсэгт ингээд зарим нь ингээд хэлэх үгээ ингээд яаж ин. Тэгээ нэг ахトゥ хоёр л байгаа юм байна. Он майс гинэ. За. За энэ үн дээр очиос. Майс. За. А багш гэдгийг чинь англиар жүгжилдэг хэлээд би бол англи хэлтэй улаан муу. Э багшаа галчих болдог юм баг та. За өөрө төгөлөл болж өстө. Оо. Ийм хүн бас бид юм уу? Тэлс болдог юм байна. За. За би хичээлд орлоо. Математикийн хичээл үзэх үед үлээ. Э 3 хүн өгдөг юм байна шүү дээ. Бацгалаа. Нэт ихнийхээ хичээлсэн наа. Нэт ихнийхээ хичээлсэн наа. А бид хичээд энэ сургалт дээр зөвтл юм гэдэг л хаа. Чи хичээд лээ. Бачаад ивдэлч болт юм уу нэг? А, чи дүнч юм бэ? Бачаарэ. Бачаарэ. Эй, чи дээр. Бара суул дээр найз хүн дулчиж байгаа юм шүү. Бачаарэ. За бачаа. Багшаа хөөе. Би энэ суулсч гарлаа. Суулс гарлаа. Стан манай ойж байгаарэ. Ямсхан уу гэхгүй. Би гэл гэтээ. Биштэй. Найз хүн тулцж байгаа юм бол эн чи яаж гардээ бол энүүгээр ингээд биштэй. За энүүгээр буугаад за нэг хүн харахаар хүү газарт нэг яг тэ.
хүү орхаагүй гоцтой гисгэнээ өрчлөө тий. Тэгээд найзгтай хажилтсан байна. Тэгээ. Үй. Бичтэй бичтэй бичтэй. Оо. Нин дээр ахны хараа олцдог гинэ. Тэгээд тэрийн TikTok гэнэ. Гэс нэг скин өрчлөө. Гой найз их нөхөө хажууд найз залгуу тоол шүү. Зайч. Хоороо. Зайч арай. Эхлээд ус гизгээ өөрчлөнөө. За мэдээч ус гизгээ өөрчлөнөө. Зайч. За ам шам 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 ш. За одоо стил. За цанцаа өөрчлөнө. За ямар хуу цанцтай байж болох вэ? Нэг цагаан цагаан өнгөтэй чинь. За нэг надад тохирсон нэг цанц байна уу? Жаахт хай. За доор уг нэг байх л сэт доо. What? За зүгээр нэг цагаан подолк л өмсчихөөсд. За. Тэгээд одоо за гартаа юм зүгөт чирэггүй бахт уу. За. За ботом зугаараа гутлаа өрчлөн мэдээч. Зин хар өмд өмсч. Ядаж нэг. Ар ум зүмсгэд яг тохирмц. За одоо гутлаа солино. За гутал гэвэл энэ яг тохирм. Ээ яг тохирчихсэн. За одоо толгойд ямар нэг зүйл зүүнэ. За нэг би чинь нэг геймер юм болохоор нэг чирвч юм хөвч зүүчт юм билүү. Аа та нарыг анги дээр чихвч зүүч болдгоо юм. За зэрэг за энийг зүүч ятчих. За ингээд өө ят. За цц. Зин өөр чихв шиг юм байна уу? Ин. Зэ ин ямар вэ? О. Зэ ин яг тохирх юм байна. За одоо гараад үй. Ээ би ч одоо за найз өхөндөө хара ийшээ явсан хара миний онграа нэ нөхгүй.